Юу цаад? Энэ удаагийн бичлэгээр 150 мянга хүрнэ. Миний зоос юм их байна. Тэр ахгүй би YouTube дээр 20 мянга минут 20 минут юм хийх махгүй байсан юм гэсэн. Тэгсэн чинь ахгүй энэ заавал 15 минутын юм байх ёстой гэж лаг. YouTube. YouTube бидний миний бичлэг 15 минутаас доош болоход дуудлаа шүү. Тэр би энэ бамба авсан. Бамба гарав. Өнөөдрийн бичлэг зөв шууд 150 мянга. 150 мянган к. За аваа. Зөв шууд 155 мянга хүрчтэй. За 200. За 200 мөн. Энэ ахгүй зөв шууд 10 мянга зөв шууд бидөө ганцаараа. Энэ бол амар хэрэгтэй юм байлээ. Банана би банана. Манго драгон бүр гинэ. Гэм what the fuck драгон. Ёо юм бэ? Так манай бэж. Энэ юу юм бэ? Энийг хараа. Нэр манай энийг авна гэвэл ахгүй юу? Энэ ахгүй юу? Хайрцаг гэдэг би лайка дараад, сапа дараад, бүр комментэн дээр хайрцаг гэдэг. Тэгээ би бүр энгийн хайрцаг авч чадахгүй шүү. Одоо энэ гурийн одоо энэ байхгүй байлаа гэхэд энэ хоёрын нэг нь байгаа шүү дээ. Тэгвэл энэ хоёрын нэг нь авах заяа. Ганцхныг л авах. За хайрцаг сайхан бичээгүй. Коммент би боловмаар. Би ахгүй коммент уншдаг бичлэг ийм их юм. Тэг коммент уншдаг бичлэг хийх дараа ахгүй. Орой болохоор хулгай хийх юм билээ. Би нэг ойлгож авсан. Энэ алахын юу нь яадаг юм бол энэ алахын юм яг яадаг гэдгийг коммент дээр тайлбарлаад өгөөрэй. Орой болохоор хэдүүлээ алийг хулгайлах уу? Мэдээж тэрэг хулгайлах. Янз. Апа чинь манай гроо гардны өдөр ахгүй. Чимээс үүдэ гарч. Тэгээ шинээр юм бол юм хоёр хүн гараад ирсэн байлээ. 14 за зэн хүртэл шүү. Тэр амар удаан. Амар удаан. За. За одоо шууд цуг тоол. Оо гарцсан. За шууд. Энэ амар хүлээж энэ гоё. Oh my god. 64 сая. Ямар үнэтэй угаа вэ? Яаж юм бэ? Тэ. Нэг байхгүй даа. Нэг авчих уу? 80к. Лай юм уу хамаг мөнгө хүрсэн. Хүрчин. Би 200 к та болохыг гэж явах шин. За цалаа явах та. Надаа өдөө. Тэр сайхан ингээд энэ хоёрыг тавиад өгнө. Тэр сайхан ингээд сайхан өгнө. Яа том биш жижигхэн ургаад их юм аа. Чаавас та. Хайртай том ургадаг гэж итгэл хэлчихсэн. Эсвэл хөргөж чадна. Яа юм. Би тэр хоёрын дараа амар жижиг юм. Жижиг. Би баг 20 кг цааш үзье. 25 кг цааш. 25 гэж 25. 150 мянгаас дээш гарчлаа. Шүн болох нь бол би олгоо гэж бодож та. Би дисконт дээр би байна. Та нар тэгээд бас юу комментэнд муу гов бичихгүй нэг гоё эрэг үг бичээд өгөөрэй. Тэгээс юу ямар тоглоом тоглох юм бэ? Тэгээд бичээрэй. Тэгээд замын юу тоглож ч магадгүй тоглохгүй ч өөр юм гэсэн өөр юм дуртай тоглоом гэдэг тоглож магадгүй. Коммент дээр ямар ч юм лээ тоглох тоглоомынхоо нэрийг бичээд тэгээд юу авахаа бичээрэй. Яахгүй та нар байхгүй надад байхгүй. Одоо энэ хайрцагны аль нь авах вэ? Бичээрэй. Хайрцаг ав гэх юм бол би энэ гурвын нэг нь заяа. Сонгоо. Өөрөө мөнгө тааруулаад заяа. Надад мөнгө байхгүй би яаж авах вэ? Мөнгөтэй болсон гээд та нараас сонгуулаад авахгүй л гэж бодож байна. Байж. Тэ. Нүгэн удаан. Минутын тэгсэн чи амар урт явдаг. Миний бичлэгийн минут. Ойр бол. Би тэрнээс суулгаа энэ. Oh my god. Киско. Гүгэл. Битээ залхуулч. Шууд тулгаа. Тулгаа хийцтэй. Бич. Суулгаж. Янзын гоё юм бол хүмүүс яаж хулгай хийгээд байгаа юм. Би хулгай хийж чадахгүй байна. За. Энд дээр дарддаг юм. Би түрүү нэг хоёр чим сулгаалж чадсан да. Тэг юун дээр нь дараад тулгасан. What the fuck эндээс би хулгайлж чадахгүй юм байна. Миний гардан энэ бил хоёул үлээ. Пүү эндээс ёо. Би энэ хулс сулгаа. Ядаж хулсаа хулгайлж чадах. Ядаж тий. Хулс хулгайлж юм. Кис. Хулгайлж байгаа тий. Одоо бодохгүй яах вэ? Бүгдээрээ нийлээд ганц юм хулгайлчих. Бас авчихсан шүү. Бич. За, өглөө болсон. За, хулгайлсан юмнууд харъя. Пүү шорт юу ямар их. Оо за, ингээл баяжчих юм. 8000 төгрөг заяа. За, бүгд нийлээ 8000 гэж. Түрүүн тэн дээр харсан. Яг тийм бэ. Зүр өглөө болохоор орой болохоор зүгээр шууд айхтар болгоё тийм ээ манай. Яг цалаа ихийг одоо нэг ойлголоо. 75 сая үнэтэй юм байсан. Оо, одоо болгоё гэсэн. Энийг бол бүгд нийлж байлаа шүү дээ. Тэр нийлж байлаа шүү дээ. Саач. Миний карт нь хинч тоогоогүй. Яг би нэг жижигтэй. Өөрөлдөлттэй гарсан. Тэр хүн баг хаадаг. Энэ муу байхгүй юм хэрэгтэй юм лээ. Яг энэ муу юм чадахгүй. Яг чадахгүй юм байна муу юм байна байж. Нэг нь ахгүй дангаараа идэх. Хангачтай юм байна шүү дээ. Шиг миний банануудаас томч. Йоо. Энэ үрээд бичлэг дуусгая дөө тэр манайха. Тэгээд комментэн дээр ахгүй. Миний хайрцаг аав гэж бичээд тэгээд ахгүй юм аа. Энэ гэдэг тэр гурван баггүй юу заавал. За гэж бөөрхнээс нь хэлье та. Хайрцаг авч хэлээд энэ байхгүй, энэ байхгүй би энийг онцъё. Энэ байхгүй, энэ байхгүй би энийг онцъё. Харин энэ хоёр байхгүй би энийг онцъё. Окей. Ямар ч юм энэ гурлаа байх нь нэг сонгоод авчихна. Окей. Тэгээ хамгийн үнэтэйг нь хамгийн хямдхны юм одоо тийм юм байхгүй. Өнгө хатгалцаад бишгүй юм гэдэг нь зөв бичихгүй. Арт нэр очиж зогсъё. За энэ хүрээд миний цагаан бичлэг дуусчихъя. За лайк sub дараад хүлээж аваарай. За bye bye. Коммент дээр нөгөө юм бичээрэй. За комментэн дээр хайрцаг аваарай гэд. За баярлалаа. Баярлалаа.